schon zu den Dünen darauf. Martha, du hast gut. Da hat er schon wieder durch. Hier gut schaut und hinter mir dann manches schaut ich. Hat es ihm doch heute nicht erst. Da tun wir das doch heute nicht. Wir müssen gleich. Сэтгэн гамгийн юу сумын нот байсан ялбаг гэдэг газар төрсөн цэндичүүгээд мэрэгэн хүүхний хөөхд зовсон дорж гэж хөөхтийн хувьзя энэ үед одоо шийдэгдсэн байгаа аав ээжтэй хамт тийм ээ энэ талаар нэг жоохон хөөрмөө за тийм энэ хүү бол 25 оны орчим төрсөн хөөхт юм шиг байна тэр сүүлдээ бол насны юм зүрээр гараад байдаг тэр хэрэг тосхон гэж сэлэнгэд нэг би даасан засаг зэрэг хатад тосон байгаа тэн төрсэн хөөхт юм байлээ тэнд бол одоо халахууд бурай дүү тамирнууд за тий хятууцууд тийм газар байсан юм байлээ тэнд төдөө гэж зүгээр юм ард малчин ард түүний ава сэндэж өгж одоо удахан хөөхнээс нэг хөөгд гарсан за тэний богдын хойд дүрийг ингээд тодруулаад үлсийн хүмүүс шүтдэг бишэрдэг өрөгдөг сөхөрдөг одоо юм л байсан юм байлээ тэгээ энэ хүүхдийн тухай засгийн газар сэрэн ерөнхий сайдд бичсэн байгаа. А ерөнхий сайд болохоор зөв дотоодын хамгаалах газарт бичсэн байгаа. Тэний шалгах гээд ингээд шалгах сүйдээ одоо мөн ч юм уу биш ч юм уу ерөөсөө нэг далай ламаас асууя гэсэн ийм зүйлүүд гарсан. За тэгээ хүн амтэн одоо явуулсан байгаа. Тэний нэг бомбчин гоо энэрийг явуулаад бомбчин дэрчсэн юм бас юм аа ер нь. Бас мэдхэд зүгээр ч байж магадгүй. Нөгөө сайд бомбчин дэрүүдийн хүмүүсийг явуулаад дотор нь комментарийн зөвлөгч тагнуул хийгээд халимг гаралтай чавчаа юм гэж цэвэгдэрч хоёрч бүрээд халимг хэвчээ. Тийм бай. Доор нь байна тийм. Тэгээд услам хүн дээр оруулаад за тэгээд нөгөөд үлчин бол далай зам дээр очсон далай зам бол комментарийн одоо узамынхын тоцрон тагнууд орсон байна гэдгийг мэдээд нийтийн дунд нөгөөд үлдүүлчихээ тэгээд бол өөрөөсөө олдволсон юм байна. Тийм тэгээд тэрний дараа бол сажийн богд гэдгээс нэг бичиг авчирсан. За тэрнээс Улаанбаатар тэр явсан хүмүүс бол баримтлагдаад одоо Иргэдэн дөрвөн 38 хэрэгтэн гадагдод юм болцохоос нь хүүхдийн хувьзя эцэг эхийн хувьзя бол одоо тэр 30 гэдэг он хүрж ийж шийдэгдсэн байгаа тийм ээ. Тэгээ тэр хүүхдийн шин бол одоо яг нь ер нь бол баримтлаагүй юм шиг байна. А ээжийн дуудаж одоо асуусан барьсан бас хорьсон. За тэгээд энэ хүрээнэс Улаанбаатараас Яндан хаалх чиз богдын үед ажиллаж байсан хүмүүс чиз бас юм хүмүүс зүйлсэн одоо тэр хойд дүрийн тодруулгасны шалгуур байт юм байл те тэднийг үзүүлсэн гэж байгаа тагш аяг ирэх энэ тийм одоо хоёр аяг нэг тэнжисэн гэж байгаа шүү тийм модон тэрний одоо миний гараад ирэнгүүт миний юм авчихсан байна энэ тийг хэлсэн гэж за тэгээ сүүлд нь тэр төдвийн бас дуудсан байгаа тэгэл усан дорж гэдэг хүүхдийн хувьзаа бол одоо нас бүрийн хааня хайцсан мэдгэдэггүй зарим цэрэгтэй усан гээд ярьдаг зарим устгсан байх гэж ярьдаг за ээж нь тэр цэндэж уудган за тэгээд тэр төдөөгээд эцэгний тэр бол бас энэ зүүн хараар нилээ наашлаад ирсэн бол та юм байдаг зөв хамгийн гол нь тэр л усан дорж гэдэг хүүхдийн хувьзаа яав гэж зөв 1990 онд нэг хүний бичсэн нэг илтгэх хуудас байгаа тэн дээр бол эхлээд устдах гэж хэлсэн манай газрын хилцсэн дарга гэж за тэр хилцсэн дарга нь бол одоо овогт ийм гэдэг хүн байж байгаа олон хүн гэдэг тэр хүний шийдвэрээр бас хэсэг баримтыг устгах гээд а тэгээ тэр ажилтнууд нь энийг устгах болохгүй гэдэг ингээд үлдээсэн гэсэн нэг тийм бол үндсний төрхийг байж байгаа хинтээ амигт бас тодорсон ламаад ингээд тэр генерал Цэдүгэн одоо ярьсанаар тэр 56 оны бүгд уралдаар ярьсанаар бол сонин байгаа шүү дээ ерөөсөө дотоодыг хамгаалах нийгмийн зөвлөлийн самбалах яа ямар шийдвэргүйгээр дуусан хүн би гэж за тэр нь хин байсан байх хэрэг зэрэг тэр 1940 хэд онд хинтээ тодорсон тэр ламаадын гэж хөө байгаа за тэр бол бас нүздтэй харддаг мэддэг гэдээ янз бүр юм байгаа шүү дээ тийм бүр дом үлгэр дом шүү олон хүн шүтчихсэн хинтээ дорнод сөхөө атрийнхэн хүртэл л мөрөг зөхөрчихсэн юм асуужсэн асуусан болгоны хэдийд байсан гэж За тэр одоо нэг телефат гэдэг нэг юм яриад байна тийм ээ алсаас үздэг гэсэн. Тийм хүн хөт байсан уу? Ямар хүн хөт байсан тийм байсан байж магадгүй. За тэгээд тэр хүүхдийг бол одоо аав нь оймн гом бүгэж бас өөр нэртэй юм байсан байлээ. Өөрөө тэр гом бүгд нэртэй болсон. Тэр эцгийн юм баримтжилж авчирсан. А тэр нөхрөө сураад ээж нь ирсэн байлээ тэр хүүхдийн ламаагийн ээж. За тэгээд тэр
Хэний бол одоо маршалч явуулсан танилцуулсан юм байна сэтгүүгээ. Тэгсэн чи энэ хин хинд хийсэн энэ тухай ярьсан асуусан юм байна лээ. Тэр би одоо энэ танд л хэлж байна. Манайхан бол одоо ингээд ажилгаа явуулахыг бэлтгэжээ гэсэн. Гүү ерөөс тэр нь шууд устдах гэж хэлсэн гэж. Энэ дотоод ямны сайд байсан жанжин гэж хүний одоо хийсэн үг баг. Дотоод ямны аппаратаас хүнийг доктолог ууцсан баримт байна гэж. 44 онд Хинтэй аймагт Хөвгөн гутхтын хувьлгаан төрөө гэсэн явдал гарсан. Энийн зүүн талын 4 айм 4-5 аймаг хамарч ирсэн гэж. Дотоод ям тэр хүүхдийн эсэхт нэг удаа сануулга өгсөн гэж. Гэтэл тэр нөлөөл хөвөр үргэлжилсэн учраас 1944 онд эцгийг нь баривчлаж 10 жил хорихоор шийдсэн байна гэж. Гэтэл тэр хүнийг 48 онд ямар ч тогтоолгүйгээр сайд байсан сэдвийн болцсноор баталснаар гэлтсийн дараа намын гишүүн болд буудаж алсан баримт байна гэж. Тийм. Тэр хүнийг алахын өмнө нэг жиж үзэхэд би өгөн настай болов. Хэдэн жил шоронд суув. Бүдүүлэг мунхахын харгаагаар муухай хэрэг хийснийг гэмшиж байна. Өршөөл үзүүлнэ гэж их хурд өргөдөл бичсэн боловч өг чадаагүй байжээ гэж. За ингээд гэтэл энэ өргөдлийг зохих газарт нь хөрөхгүйгээр алсан байна гэж. Ихэнх нөхөр ба хүүхдээ сургалж хотод 3-4 удаа иржээ. Хотод нэг айл байхад нь байвшилж аваад тогтоолог буудаж алсан байна гэж. Энэ тухай факт байна гэж. Энэ баримтаас дүгнэхэд дотоод ямны аппаратад дээрх зүй усаар хууль зорч хэвэл үндсэл байгааг үзүүлж байна. Тэр хувьцаа хүүхдийн эцгийг баримтсан явц машинус байсан гэж. Түүний хинж мэдэхгүй байсан юм. Гэтэл түүний ихнэр ирсээр яваад нөхрийгөө шоронд сууж байхад нь уулцсан тухай нөхөр болд надад 48-д илтгэсэн гэж. Бөгөөд хэд хоногийн дараа энэ асуудлыг би чаавсан илтгэсэн юм аа гэж. Болд гэж хүн илтгэж байгаа? Тийм юм байна. Гэтэл чаа болсон чи үүнийг болдоос хэдий ч сонссон бэ? Яагаад үүнийг тэр дурнад мэддэггүй вэ? Яагаад түүнийг уулзуулсан бэ? Үүнийг шууд устгах хэрэгтэй гэж намайг их зэмсэн бөгөөд би ч их сандарсан юм аа гэж. Тэгээ цаашаа хэлж байна. Би Чаусын зэрэгтэй энэ асуудлыг Жамбалдар төлөвлөх Чаусаас надад хэлж болохгүй. Хэлэх хэсгийг бид мэдэж байна. Үүнийг дарыг гүйцэтгүүл тэгтээ өөр хүмээр биш нөхөр болдоор шууд өөрөө гүйцэтгүүл гэж над тушаал өгсөн юм. Үндсэндээ Чаусын ам шийдвэрээ л одоо устгаж шít. Улаан коммунизмын золиос үүний нэртэй тийм ном байгаа. Би тэрэн дээр өөр одоо тэр эцэг гом их янжин нарыг хамтад нь толгойтын баруун салаан тэгээ бүр газар байгаа тэгээ хэлсэн энэ тэр зөмбөлдөрж байгаа юм дээр тийм тодорхой баримтууд байгаад байдгийг тэр ерөөсөө хүндэж байгаагүй нууцаар хэлсэн ажиллаа. Бас нэг ярихгүй үлдээсэн юм байна. Алтан ургийнх нь бүртгэл гаргаж жагаад цаасан байна. Тий одоо ухаанд тэр ингээ баримт тарж яхад бол мэдгэж байгаагаар бичгээр үлдсэн баримтаар бол одоо Жамбалд орж байгаа тэр ханд орж ийн хүү тэрний гэдэг юм одоо маягаас засаг маягаас хамгийн дөрөв баригсан үг тийм байж магадгүй юм тийм байх тэр Жамбалд сэрэн заяа индиттэй цог хийн шийдсэн байх эхлээд бол тэр хоцогцоолгаад тэр үнэлгийн ширүүн довтлоо тэгээ дараагаар нь одоо заавар авсан уу энд бол усруулсан уу алтан ургийнхэнд л халдсан за алтан ургийнхэн дотор бол тэр анхны 115-ны дотор бол алтан ургийн нэлийг хүн байдаг байх За алтан ургийнхан бол үндсэндээ яг хамгийн сүүлд одоо 1912 оноос эхлээд халахын 86 засгийг бол одоо 6 ашуун нэмэгдээд ингээд 92 ашуун болсон байгаа. За 4-ийн 2 аймгийн 27 ашуун байгаа. 4-ийн 12, Баядын 15 ингээд 27 ашуун. Тэр зэрэг 119 ашуун бай. Засаг нэгдэх хөвзөө яасан бэ гэдэг тагнуулын ерөнхий газрын судлаач Батболд гаргасан. Гэхдээ тэр бол маш дутуу. Гүн илэрхий дутуу байгаа. Тэр хэлмэгийн цагаан номонд орсон юм байна. Бойд бол орж амжааг байгаа. Тэр судлаагаа бол яг яахан хэлэлцүүлээд одоо тэмцүүлсэн ба одоо бол амжигч байгаа баг. Тэгээд бодоход тэр 119 засгаас хичнээгийн одоо дотоодын хамгаалалт газар авч яргалсан бэ. Гэтэл одоо их тодорхой юм байна. Тэгээд юу вэ? Ер нь үлдээсэн гэдэг хэсүүд яа. Ганц нэг нь угшаа гарсан байж магадгүй. Сэсэн хааны нэг хүн бол угшаа гарсан бололтой. Яагаад гэвэл нэг гэлэн утгатын гэлэн хошуу гэдэг байхад тэнд нэг засаг маяг очижсэн гэсэн нэг өөр монгол хүний үснэг юм байгаа. Тэр нь ямар хүн байсан үнэхээр зүгээр андуурсан уу, засгийн хүү байсан уу. За тэгээд тэр засгуу дотор бол одоо нэгтэй хүмүүс байгаа тийм ээ. Тийм энэ чинь маш том язгууртан одоо тайж байсан гэж л одоо хөрхийн төс хөрөнгөнд оршиж байгаа. За тэгээд нөгөө хэрэгэн зэрэг нүрчгөөс очиж байгаа.
Тэгсэн ч гэсэн өмнө үед одоо тааж байсан алтан урагтай холбоотой байсан гэж л одоо цааш наруулж байгаа. Бүр сони юм байгаа биз дээ. Баатар го нөгөө нэгэн Максарч өгч хамаарч үү. Тэр энэ тухай хөрөнгө нөөцөд яасан гэдэг нь юу вэ? Жохон го одоо байл хэсүүчлээд одоо ингээд явж яахтан байна. Өчигдө 32 онд хөрөнгө нөөцөн. Хөрөнгө нөөцөн. Тэр 38 он хөрөнгө нөөцөн. 30 он одоо чинь хөрөнгө хураалтыг чи хэд дахин хийсэн шүү дээ. Харин тийм. Тэгээ хураасаар байгаа тэгээд тэр ерөөс амьдрах боломжгүй болоод айл хэсэл явж яахтан барьж яваад явсан. Тэгээд авч чонёсон бай. Энэ чи ер нь юу ерөөс энэ их олон хэдлэг мэдлэг одоо энэ хэлбэгдээ улс төрийн залхаан зэвэрлүүлэлт юм чинь ерөөсө Монгол үндэстэн оршин тогтно хоёр тулгуур байна шүү дээ. Нэг нь одоо буддын шишна тойрсон оюуны одоо бүх үнэт зүйлсэн байгаа. Энэ нь одоо дорны одоо бүх оюун санааны үнэт зүйлс буддын шишна тойроод ингээд төвлөрч байгаа гэдэг. Тэгэхээр тэрүүнийг хоёр том бол одоо хүндэрлэгтэнд монголчуудын өвлүүлсэн гэж үзэж болохоор одоо төрд өснө явах. Тэгэхээр Монгол үндэстэн оршин тогтнохын хоёр тулгуурыг одоо устгах нь тэгэхээр энүүнийг бол тэр коммунист үжил гэж юмар бол ихтгэлэн нүшлэр хийх юм аргагүй. Тэгээ зүгээр шууд одоо энэ хядлаг бол ерөөсөө замнар энэ алтан ургийнхэн энэ төрт ёсны үжил санааг тэрхчид нэрийн сургуулаар билдэг гэсэн одоо маш одоо олон үндэстэй юм олон жилийн олон жилстай юм чинь устгахад одоо шууд л өөрснөө юм устгах. Тэгээ коммунист үжил санааг толгойн тайрч тогтооно гэдэг одоо мөн л ойлголт л байгаа. Гэхдээ манай төвхөн тохоос л явдаж шүү дээ. Тэгээ бүгдийг хэдсэн одоо тийм. Алтан үргийнхнаас одоо тэгээд одоо тайч нар байна. Тэгээд одоо тэр засаг нууд цаашаа ингээд тайч нар гэдэг байна шүү дээ. Одоо бид нар ингээд 90-ийн оны дунд үеэр юм да хэдэн төгсчийн холбоо ингээд ер нь бүх аймагуудаар ингээд судалгаа хийчин. Тэр нутгаар, орн нутгаар одоо хаана одоо хичнээн одоо тайж ухсааны хүмүүс байсан. Энэ жагсаалтын чинь тэр алтан ургийнхныг чинь өөр одоо орос ус гаргасан зөвлөлтөөс гаргасан жагсаалтаар бүрдгэлээр хичнээн удаагийн дахин дахин хийсэн бүрдгэлээр одоо ингэж хийгээлдэг л хөөгөл устгаад одоо ингэж байсан. Тэгээ одоо энэ Бабрын номон дээр нэг үед нэг тайж хүнийг одоо ерөөсө ор хорнгуу болгосон тухай юм биш шүү дээ. Энэ олон тийм юм. Амьдрал харахгүй ч хонь харгыгээд очих чинь бузар тайжаар одоо хонь байхгүй өнтөр гэсэн. Тэгээд төвлөрсөн газар очиж болдгоо хөдөө байж болдгоо хамгийн сүлд нь ганц морийн ганц үнийг нь тэр одоо буу болохлоо зэрэг чамд буу байж болохгүй гэдээ ингээд одоо ийм байдлаар. Зэрэг нэг гэсэн чинь юм лээ. Тэгээд энэ би одоо энэ үзэхгүй энэ одоо нөгөө бидний гаргасан тэр тайж нар майд нар одоо надад уншаад өгье. Тийм. Энэ ерөнхийдөө одоо аймаг аймагаар энэ юг тайж нарыг цаазалж хүмүүсийн тухай. Аранга аймагт 182, Гулганд ихэд 35, Дорнод 263, Захын 127, Сэлэнг 25, Төв аймаг 103, Хөвсгөл 96, Хинти 175, Сүхбаатар 116, Говьлтай 66, Овс 226, Өвөрхангай 154, Өмнөлөг 76, Баяанхонгор 48, Ховд 98, Дундгов 47, Дорногов 50 гэд. За нийтдээ нэг 1887 тайж байсан хүмүүсийг одоо хэсэгээр хилэгдүүлсэн гэдэг. Алтан ургийн ойдыг байхгүй болох ажил бол үндсэндээ одоо 24-5 оноос хэлсэн. За Дамбадоржиг намын дорно дараг байхадны буруу тусны зүйл байж байгаа. Тэрний үхээ зэрэг хуучны төвшмдгийг ивэнд итгэдэг, дэвшүүлдэг, баячуудыг одоо дэмждэг. Ингэж одоо зэмсэн буруу тусан байгаа тийм ээ. Ер нь баруудад бол энэ хуучны ноёдод одоо их тааламжтай хандж ийн гэж. Тэгээд тэдний сураах тэр татвар матурыг нэмэх, албан ёсоо салах тэгэр хин амарго бол ярьсан байгаа шүү дээ. Энэ чинь одоо хуучны төсөлт чинь бас бүгдээрээ одоо тийм төр засгийн эсвэлсэд байгаа усуд байхгүй. Тэдний дотор эсвэлсэд усуд бий байх. Тэр нь бол цөөхөн байхаа. Тэгтээ тэд нар бол ямар нэгэн тийм холын сүйтгэл ажиллагааш явуулах боломжгүй. А тэд нар бол одоо бүгд төрийн албанд дадлагтай ийм усуд шүү. Үзэгс бас хэлсэн байж байгаа тийм ээ. Тэгэхээр алтан үргийнхний тэр байхгүй болгоно гэдэг бол үндэ одоо Баатар Хундагийн ярьснаар
ерөөсөө тэр нэг сэгээтэн толгой байхгүй. Одоо тэгэл баахан залуучдыг дэвшүүлдэг, яг залуучдыг дэвшүүлж байгаа нь бол сайн. А тэгтээ зөвлөлтийг дэмждэг бараг нэрээс гарахгүй шүх өсөн мэддэг бичихгүй шүх уусуу тэгэл дэвшүүлээд байна гэсэн тэгээ одоо хачин болно л да. Тийм. Тэгээ нэг хуучин байдаг юм байна. Төшмөл залуучдад тэр хөсрөх нь хордосдаг гэж. Тэгэхээр төшвөл залуучих нь бол чадaltaй хүн бол зүгээр баг. Ер нь тэгэж яхан тийм дүүхэн өмнө маргааша ялгадгүй шүү. Төшмө тэр долон болвол тэрийн одоо нас өтлөх нь төрөхсдэг гэсэн. Тэр бол маш гүнзгий агуулгатай үг байх болов уу гэж яаж зүгээр дорн дахин л үг байх л да. Нэг ярих хэвчтэй юм бол жишээ нь одоо маш олон сэхэтэн одоо үндэсний үзэлтэй хүмүүс нэг оны дараа өвөр Монголоос бүрээдээс орж ирсэн. Жишээ нь одоо энэ бүр тавхт үеийн чуулган гол дараг нэг оны богд хаан засгийн газрын үед Монголд гэрлүүлээрэ ирсэн хүмүүс. Тэгээ бүр тавхт үеийн чуулган дээр тэгээ зөвлөлт холбоод үсэд элчин сайдаар сууж байсан маш их мэдлэг боловсролтой юм сэхэдэг хүн. 37 оны 9 сарын 20 болоо баригчлаад 37 оны 12 сард цаасалсан юм. Тэгээд төрөх юм одоо ахтар энэ хүнийг бол барьсан тавьсан тэр юуны мэдүүлэг нь бол тагнуулын газрын архивд байх юм. Тэгээд энэ үечлэнгийн олон өвөр монгол хүн би юмс яа тийм би. Тэгээд боин чуулгангаа бол тэр овг нь бол одоо бүрд юм уу бүртөөч юм уу нэг тийм аавгаа. Аавынхан дээр бол бавууч юм бөө гэдэг хүн. За боин чуулгангаа хойцоо явуул их айхтар юм гэнэлтээ. Тэр бол цэргийн улс цэргийн арын албаны дарга байсан хүн. Одоогор бол тэр арын албаны дарга байсан хүн. Сүхбаатарт зүг ажиллаж ирсэн. 22 онд ирсэн Германы Пүшин төлөөлөгчтэй гэрээ хийгээд одоо Германаас цэргийн хувцсны бүстаав авчээ гэсэн гэрээ хийсэн байсан. За энийг сангийн яам батлах ёстой, зөвшөөрөх ёстой. Гэтэл сангийн яамд байсан хор сургагч Путин гэж одоогийн ерөнхийлөгч Путин бодох юм бол ганцхан B2-оор зөвөтэй. Путин гэж хүн бол энэ зөвшөөрөхгүй, зөвшөөрөөгүй. За сүүлд нь энэ хүн аж ахуйн яам дээр байж байгаа тэр элчингээр яваад элчингээр байхдаа нөгөө Герман Францад явуулахыг чинь бол маш их зурцсан ба. Тэгээ хөөгтүүд явуулсан. За тэр энтер бол нэлийсэн байх. Тэр өмнө жолгонгой бол одоо олон ном бичсэн. Манжас, Хятаас орчуулж ийсэн. За зарим нь бол шинэ тухайн хүрээлэнд цуурлаар гаргасан байгаа. За тэр нэг их Монгол улсын боловсролын их сургуулийн багш Кирилл Бадрах бас нэг Кириллээ болгоод гаргасан юм байна лээ. Тэр бас усад үздэг. За тэрнээс гадна тэр хоёр хүн байсан. Эрдэнэсэн Самбуулаараа Самбуугаас Күүртүүд өссөн. Орос хилтэй, Хятад хилтэй хүмүүс. За тэр хоёр бол хоёулаа байхгүй болсон. Лоро Самбуу. Тэр Эрдэнэсэн Самбуу хоёр. За тэдний нэг охиных нь хүү Герман руу гараад Германы иргэн болсон юм байна. За тэрний манай нэг Цэрэн дулан багш. Тэр нэгдэжсэн. Манай Замбах. Тэр Замбах гэсэн Цэрэн дулан багшийн нэг охин одоо Германы иргэн болсон юм уу? Хааш Германд байдаг юм ч байсан юм уу? Тэр одоо холбоотой юм байна. Та над тэр юм бичээд өгөөч гэж хэлжсэн. Зүгээр бид нар бол би ч амжаагүй дээ. Тэгээд тэр Цэрэн дулан багш одоо нүдэнсэн. Зүгээр одоо Бих хатын тэр холбоо байдаг уу юм уу? Тэр Замбах интернет хэр байдаг бол тэд нар холбоотой байх. Тэгэхээр яг уу энэний зүгээр тэр одоо энэ бол ямар нэгэн амин их гэж байгаа, өмчөрөг их гэж байгаа биш. Юуныс тэр одоо богино чуулгын үрсэ дутан мөхсө ясмахны тасархаа одоо тэр өрнөдийн ороод байдсан байна гэдгийг бас нэг гаргацвал бас ер нь Монголын жүгэнд бол хэрэгтэй гэж ингэж одоо бодож байгаа. Тийм бай. Бүрт овогт Авгын бол бүртөө юм шиг байна. Бүртөө юм шиг байна. Тэгээд тэр тагнууд архивын юм дээр бол яг анкета өөрөө бүгэлсэн. Тэрэн дээр бол бүртөө овогт тийм буян чуулган гэж бичсэн байх юм. Тэгээд энэ хүн бол маш олон хэлтэй хүн байсан. Орос хэлтэй, манж хэлтэй, хатад хэлтэй. Тийм тэгээд Монголын түүхийн маш олон сурулж мэднэ. Тэгээд олон одоо түүхийн гар бичмэл нь байгаа. Зарим нь хэвлэгдсэн, зарим нь хэмжигдээгүй. За 2015 онд Лонжи Дойтер Манжи Монгол хор өгсөн түүхт байдал гэдэг номыг нь Монгол өчгөөс Кирилл бичгт оруулж хэмсэн тийм ээ. Тийм. Тэгээ тэр юу харахад бол үнхээр одоо тэр Монголын түүх Манжитай холбоотой түүхийг бол айхтар нарийн үтсэн юм хүн байсан. Мэдээж одоо зөвлөлтөд элчин байсан. За тэр өргөшөө бас явж исэн юм аа тэр
23 оо тийм. Тий, яваа тайз энэ тэр байдгийг тэ тэр мэр чинь нөлөөсөн багт мэдээж урдаас орж ирсэн гээд өөр монголчууд бол онцгой амдж ирсэн учраас тэгээд 37 он ерөөсө 2-3 удаа л байцсан байсан баг. Тэгээд л одоо 37 оны 19-нд одоо цаасалцсан. Тэгээд бидний ярьсан энэ зүйл бол ерөөсө хотлын ярьсангүй. Ямар ч юм хэтрүүлсэнгүй. А зүгээр түүх үнэн байгаасан гэсэн үгдээс ярьлаа.